энэ Новартис гэдэг энэ хөтөлбөрийн хүрээнд эрүүлэндийн даатгалаас 100% санхүүжүүлээд 24 нэр төрлийн эмийг Европын холбооны улсуудаас авч нийлүүлнэ. За өнөөдөр бол Монголд эмний үнэн өндөр, чанар нэргэлзээтэй. За энийг шийдвэрлэхэд чухал зүйлээ гэж жилийн өмнө одоо бас ярьж байсан. За энэ одоо яг ямархуу төвшөнд байгаа юм бэ? Өнөөдрийн одоо 80 эдэн тэрбум төгрөг эмд эрүүлэндийн даатгалаас зарцуулсан гэж байна. Энэ яг Новартис хөтөлбөрийн хүрээнд байна уу? Урд нь л явдагчшгээр явж гинүү гэдгийг нэгдүгээр тодруулмаар байна. Монгол Улсын Засгийн Газар, Швейцар Улсын Засгийн Газрын хамтын ажиллагааны хүрээнд одоо энэ чанартай эмээр зах зээлээ хямд хангах бодлого бол амжилттай хэрэгжиж эхлээд байгаа. Ингээ 20 онд бол Засгийн Газар хоорондын хилцээрээр Засгийн Газрын төлөөлөн үйлдвэрлэгчтэй хилцээр хийж өөрийн улсын хангах нийлүүлэх тогтолцоотой төр хувийн хөвшлийн түншлэлийн хүрээнд бол энэ бол амжилттай хэрэгжээд дэлхийд одоо тэргүүлэх чанартай үйлдвэрлэгчтэй Монгол Улсын Засгийн Газар хилцээр хийгээд нийт 15 ерөнхий нэршлийн 24 худалдааны нэршлийн эмийг иргэдэд олгож эхлэж байгаа, түгээж эхэлж байгаа. Өнгөрсөн оны 9-р сараас эхэлсэн. За энэ 24 худалдааны нэршлийн эмийг гэдэг одоо энэ сарын хэрэглээгийн үйлдвэрээс нь 1 ам долларын доллараар авах гэрээ байгуулсан байгаа. За ингэснээр өмнө нь одоо жишээлбэл амлоципин гэдэг эмн дээр жишээ авъя л да. Энэ эм бол 38 мянган төгрөгийн үнэтэй, иргэнээс 11 мянган төгрөг, даатгалын сангаас 27 мянган төгрөг гардаг байсан бол энэ Новартис хөтөлбөр хэрэгжснээр иргэн мөнгө төлөхгүй, а даатгалаас төлдөг байсан 27 мянган төгрөгийн оронд 8 мянган төгрөгөөр энэ 8 мянган төгрөгийг төлөөд ингээд бол иргэнд нийт 4 тэрбум төгрөгийн хэмнэлт одоо жилийн хугацаанд бид нэр тооцоо хийж үзсэн л дээ. За даатгалын санд бол 5 тэрбум төгрөгийн хэмнэлт жилдээ одоо энэ эдгээр эмнүүд дүүснэ гэсэн ийм тооцооллыг бол хийгээд энэ эмнүүдийг бол одоо түгээгээд явж байгаа. За өнөөдөр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа яг 1248 эмийн сантай манай байгууллага гэрээтэй байгаа. Энэ яг бүх эмийн сангуудаар энэ Новартис хөтөлбөрөөр хэрэгжиж байгаа эмүүдийг түгээх гэрээг бид нар бол байгуулсан байгаа. Тэгээ энэ эмнүүд бол одоо суманд ч гэсэн олгогдоод ингээд явж байгаа. За энэ эмнүүд бол одоо Европт нийлүүлэгддэг 6 улс оронд хатуу зохицуулттай эмийн хатуу зохицуулттай улс оронд үйлдвэрлэгдсэн ийм эмнүүд одоо иргэдэд ингээд түгээгдээд явж байгаа. За Идэрбат гишүүний асуултан дээр зөвөр нэмээд яг адилхан асуулт зүгээр нэмээд нэг зүйл тодруулъя гэж бодож байна. Бимсүрэн дарга Новартис гэж энэ гайхамшигтай сайн хүчбэрийн талаар бид нар яриад байгаа. Өнгөрсөн жилийн 9 сараас хэрэгжсэн. Иргэд ерөөсөө мэдхгүй байгаагийн учир нь юу юм бэ? Сонгон найрхан дүүрэг дээр одоо ийм гайхамшигтай юм хэрэгжээд байгаа. Одоо та нар нэгч төгрөг хэрэглэхгүй ингээд ийм гээд тахаар иргэд ерөөсөө нэг мэдхгүй тийм хаагуураа яваад байгаа. Бид нар ч одоо эмийнхээ үнд дарлуулад байна гэн. Тэгэхээр энэ хөтөлбөрийн маань соён гэгэрэлт танин мэдхгүй сайн явахгүй хүмүүс маань тэр эмийг авахгүй нөө хэрэгжилж үзээгүй болохоор тэгээд нөгөө хуучин хөнгөлттэй эм рүүгээ яваад байна. Асуулт нь юу юм? Энийг яагаад энэ эмийг мэдхгүй байгаад байна? За иргэд дээр за яг бид нар яг энэ дээр бас учир тутагдалтай ажилласан байхыг үгүйсэхгүй бид нар өөрсдийнхөө пэйж хуудасаар бол дамжуулж нэлээд мэдээллийг тавьж байгаа. А яг хоо эхлээд өнгөрсөн оны хувьд бол энэ нэмээн эхэлж түгээхдээ яг энэ Навартс хүртээмж хөтөлбөрийн өөрсдийн сонгосон 3 эм ханганы яг өөрсдийнх нь эмийн сангуудаар түгээгдэж эхэлж исэн. Өөрөөр хэлбэл 192 эмийн сангаар. Тэгэхээр бид нар бол энийг өргөжүүлээд бүх одоо гэрээтэй эмийн сангуудаа энэ 3 дистрибьютортэй гэрээ хий гэсэн шаардлагыг хургуулээд тэгэд энэ маань одоо ингээд түгээгдээд явж байгаа. Илүүтэй одоо манатай гэрээтэй 1248 эмийн сангаар. Тэгээ энэ дээр бол одоо сурталчлах тал дээр бас бид нар илүү анхаарч ажиллаж байгаа. Илүү анхаарья.